Хай, Вазаа байна. Одооноос эхлээд та бүхэнтэйгээ 2026 оны дэлхийн аваргын эргэн тойрон дахь мэдээллийг хуваалцах болно. Хөлбөмбөгийн үнэнч фанатууддаа яагаад хөлбөмбөгийн дэлхийн аваргыг дэргэдээс нь буюу цэнгэлдэхэд очиж үзэх топ 5 шалтгааныг хэлж өгье. Олон мянган хөгжөөн дэмжигчдийн уухайн дунд хөлбөмбөгийн баяр хөөр сэтгэл хөдлөлийг дэргэдээс нь мэдрэхээс илүү гайхалтай зүйл байна гэж үү? Дуртай тоглогчоо яг бодитоор ойроос харах хамгийн сэтгэл хөдлөмх мөч яг энэ. Олон жил яригдах гоол ялалтын гэрч болж би тэр үе тэнд байсан гэж хэлэх ямар байхыг төсөөлдөө. Телевизээр харагддаггүй хурд тоглогчдын хөдөлгөөнийг хажуунаас нь харж талбай дээр тоглож байгаа мэт мэдрэмжийг эндээс л мэдэрнэ. Найз нөхөд гэр бүлийнхэнтэйгээ эсвэл ганцаараа байсан ч хамаагүй энэ таны амьдралын хамгийн гайхалтай дурсамж байх болно. За тэгээ та нар маань өөрийн биеэр энэ бүх мэдрэмжийг мэдрэхийг хүсвэл Моно туртай хамт байгаарай. Учир нь Вазан 2026 оны хөлбөмбөгийн дэлхийн аваргаар Моно туртай хамтран ажиллаж байгаа. Road to World Cup 2026.